хүүхдээ эрхийг хамгаалах үдрийн мэндийг хүргэе. Эхний мэдээ. Засгийн газрын ээлжид хуралдаанаар хүүхдийн паркинг эзэмшлийн газрыг зориултын бусаар ашиглахыг хориглож, наримтлал цуслан бүрэн засвар хийх, Жүүкийн талбайг иргэдийн амралтын газар болгох, Бамбруш кафег хүүхдийн ресторан болгох, хүүхэд залуучуудын газрыг дахин байгуулахар шийдвэрлэсэн. Тус шийдвэрийн дагуу Монгол Улсын ерөнхийлөгчид Оюн Эрдэнэ дээрх газруудад очиж ажиллалаа. Наримтлал олон улсын хүүхдийн цусланд бүрэн засвар хийх чиглэлийг ерөнхий сайд өглөө. Уг цуслан 1978 онд байгуулагдсан. Өнөөдрийн байдлаар барилга ашиглалтын хувьд хүн дэйдэлд ороод байгаа. Тиймээс уг цусланд бүрэн засвар хийж цаашид тухайн газарт нэмж газар олохгүй байх чиглэл өглөө. Хүүхдийн парк дээр өөр зориултаар газар олголтууд хийгдсэн байсан. За үүнийг бол бид нар одоо бас цуцлахын зүйтэй юм а гэж үзсэн. Тэгээ хувийн өвчлөлтэйгээ бидний хувьд бас ярьж тохирсон. Хүүхдийн паркын зориултаар одоо цаашдаа ашиглагдаж илүү одоо хөрөнгө оруулалт төртөөгөө хамтарч томоохон хэмжээний одоо ийм парк барих ажлыг эхлүүлэхээр одоо бас ийм шийдэл төрсөн ийм засгийн газрын шийдвэр гарсан. За мөн найрамдал цуслан маань нэлээн одоо илэгдсэн байна. Та бүхэн бас сайн харсан байх. Найрамдал цуслангаа иж бүрэн шинчлэх, за найрамдал цуслан 2-ыг Хөсгөл аймагт одоо шинээр барих ийм шийдвэрийг бас гаргасан. Засгийн газрын ээлжид хуралдаанаар Бамбруш кафег хуучин зориултаар үйл ажиллагаанд сэргийлэхээр болсон. За тус кафе 1970-аас 1990 онд ийм нэртэй үйл ажиллагаа явуулж байгаад өмч хөвчлөлтөөр хөвчлөгдөж нэршлил чиглэл нь өөрчлөгдөжээ. За тэгвэл өдгөө хуучин зориултаараа төдийгүй хүүхдийн хөгжил чиглэлсэн үйл ажиллагаа явуулах юм а. Өнөөдрийн одоо бид нар энэ зогсож байгаа бол бид бүхний бас хүүхд насны дурсамжтай салшгүй холбоотой Бамбруш кафе. Зориулт нь өөрөөр ашиглагдаад бас нэлээдгүй олон жилийн хугацаа өнгөрсөн байна. Өнөөдөр нийгмийн харилцааны хүрээнд одоо хувийн өвчлөл маань өөрөө буцаагаад энэ үйл ажиллагааг нь сэргээж байгаа юм одоо баяртай мэдээг засгийн газартаа бас хамтарч гаргахаар болж байгаа. Тэгээ өнөөдрийн бас засгийн газрын шийдвэрийн нэг онцлог бол хувийн өвчлөлд маань одоо нийгмийн харилцааны хүрээнд хэрвээ хүүхэд рүү хөрөнгө оруулалт оруулаад залуучууд рүү хөрөнгө оруулалт оруулаад засгийн газраас бид нар одоо бодлогоор дэмжнэ гэдэг ийм одоо агуулгыг барьж байгаа. Ер нь бид нар 22 оны улсын төсөвдөр хэд хэдэн ийм зарчмыг шинээр бий болгоно. Тэр нь бол хүүхд рүү хандсан үйл ажиллагаа хийвэл засгийн газар илүү онцгойлон дэмжинэ. Улаанбаатар хотод Бамбруш кафе болон хүүхэд залуучуудын түүхтэй холбоотой олон сайхан газар байдаг. Уламжлалт дурсалт газруудаа нээж нэршлийг нь сэргээж байгаа нь хүүхэд багчуудын ирээдүйд олон сайхан дурсамж бүтээж байгаа хэрэг юм а. Хүүхдүүд ээлтэй Улаанбаатар хотын төлөө бид нар улс ажиллах ёстой гэж одоо бодож байгаа. Тийм учраас энэ цаг мөчөөс эхлээд цаашдаа Улаанбаатар хот маань бас иргэдтэй, ээлтэй, хүүхд залуустай аюулгүй хүүхдтэй ээлтэй одоо юм хот болохын төлөө одоо бид нар бол хичээн одоо зүтгэж бас ажиллах болно гэдэг тав бүндээ бас хэлж байна. Тэгээ олон улсын хүүхдийн одоо баяраар хүүхдийн паркаа өнөөдөр одоо бас бид нар ногоон байгууламж өхий одоо олон улсын юуны цэцэрлэгт хүрээлэн хэлбэрээр нь үндэсний одоо соёлын амралтын хүрээлэн хэлбэрээр нь халдвалжуулах шийдвэрээ гаргууллаа. За Жүүкийн музейн ардлын том ногоон байгууламжийг өнөөдөр бид нар бас ногоон байгууламж шилбэрээр нь одоо бас хадгалж өвлдөх ийм одоо шийдвэрийг бас гаргалаа. Энэ мэтлэн одоо нийгмийнхээ одоо бас энэ дуу хоолойг сонсож ажиллана гэдэг нь өөр хамгийн чухал зүйл гэж одоо бодож байна. Хүүхэд залуучуудын хөгжлийн зориултаар баригдсан төр хувийн хөвшилд байгаа барилга байгууламжийг цаашид зориултын дагуу ашиглах үүнийг төр хувийн хөвшлийн хамтын ажиллагааны хүрээнд шийдвэрлэхээр боллоо. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар олон хүүхэд төрүүлж өсгөн хүмүүжүүлсэн